Өнөөдөр бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш баярлалаа. За тэгээд жилийн одоо үндэсний үйлдвэрлэгчдийн хувьд бас нэлийн одоо оргил ачааллын үе те борлуулалтын бас тодорхой хэсгийг эзэлдэг нэлийн ачаалттай үе болж байна. Тэгэхээр ерөнхийдөө 2024 оны хувь та бүхэн яг одоо бизнесийн хувьд хэр ахина гэж одоо харж байна. За мэдээж эдийн засаг одоо өсөлттэй байхтай зэрэгцээд худалдаа авалт нэмэгдэх болов уу гэсэн үйлдэл байгаа. Гэхдээ дотоодын одоо хэрэглэгчдийн маань ерөнхий чиг хандлага нь яг ямар байх вэ? А яг 2024 оны бас шууд ярихаас өмнөх жилүүд айгүй чухал байгаа. Тэгэхээр ерөнхийдөө ковидын цатгал үеэс одоо өгсүүлээд дотоодын үйлдвэрлэлийн нөгөө борлуулалт нэлээ огцсон 2-3 дахин шууд нэмэгдээд явцсан. Энэ ерөөсөө хил хаалттай холбоотой дотоодын үйлдвэрлэлийн цар хүрээг тэлэх боломж, танигдах боломж нэлээд сайн гарч ирсэн. Тэгэхээр энэ үедээ бид нар яг өөрсдийнхөө борлуулалтыг брендинг танигдуулахаас гадна олон улс руу гарч ирэх гэж одоо нөгөө ISO-ын дот нэвтрүүлэгтэй гадагшаа гарахад бэлтгэх одоо олон улсын үзэсгэлэн экспод оролцох тиймэрхүү ажлуудыг бол төлхөө хийгээд зэрэгцүүлээд явж байгаа. 2024 онд бид одоо дотоодын үйлдвэрлэлийн цар хүрээг дахиж нэмэгдүүлэх тоо хэмжээгээ өсгөхөөс гадна яг экспорт руу илүү чиглэсэн одоо бүтээгдэхүүн загварууд дээр ажиллах зах зээлийн боломжууд ямар нэ судалгаа онлайн платформоор ашиглаад одоо олон улсад эхнээсээ гарч ирэх тал дээр ихэд ажиллаад эхлээд явж байгаа. Худалдан авагчдын ерөнхий одоо нөгөө чиг хандлах те хандлагын аваад үзэх юм бол яг яаж өөрчлөгдөж гин. За тэгээ тэрэндээ тааруулаад та бүхэн бизнесийнхаа моделийг өөрчилж гин үү эсвэл хэрэглэгчдийг илүү одоо өөрсдийнхөө бизнесийн моделийг одоо дагах юм уу те энэ хэлбэр рүү явж гин үү? Алинд нь илүү төвлөрч гин? Яг Монгол малын арсыг бидгээд одоо яг натурал шинж чанарыг хадгалж ерөнхийдөө эцсийн бүтээгдэхүүд 100 ижлэхэн 100 хоёр дахиад 100 гоолаа тухайн арьс бүрийн нөгөө нэг натурал байдлыг илэрхийлдэг учраас нэг үе бодвол хүмүүс нөгөө арьс нь юм гүлгэр биш вэ, өөгөө цэвэрхэн биш вэ гэдэг юм гүлээсэн байх стыг гэдэг тэр байдал нь үгүй болж яг нөгөө нэг юм эко хэрэглээ ингээд натурал байдлын илүү чухалчж бас авч үздэг болсон нь хүмүүсийн бас хэрэглээний бас хөвлөн айгүй өөр болсон. Арьс бүтээгдэхүүнийг ойлгох хандлага айгүй сайжирсан байгаа. А нөгөө талаараа бас нөгөө зах зээлийн чиг хандлага нь манай монголчууд ерөнхийдөө загварлаг хэрэгцээнд айгүй дуртай хүмүүс байдаг учраас одоо дотооддоо үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүний загвар нэлийн хийцлэг бас загварлаг дончтой байх ч юм уу тийм хэрэглэгчийн сонирхол таруулж ерөнхийдөө бүтээгдэхүүний үйлдвэрлэж явдаг гэсэн. Яг одоо хэрэглэгчийн талаас ингээ харахад дотоодын зах зээл дээр гарч байгаа бүтээгдэхүүнүүд мэдээж таны хилдгээр арсан одоо чанарын хувьд маш сайн тий. А тэгээ нөгөө талаасаа бас нэг анзаарэгдэг зүйл нь Монголд одоо боловсруулсан за жишээ нь хоньны ноос байна, арсан бүтээгдэхүүн дээр байна, ноолуур дээр байна, гадаад зах зээл дээр очихороо ямар нэгэн одоо стандартын шаардлага хангаагүй эсвэл нөх технологийн хувьд алдаа гарсан юм уу гэмээр хурц юм үнэртэй гэдэг тий. Тэгэхээр энэ дээр одоо жишээ нь үйлдвэрлэгч нарын маань хувьд яг ямар одоо шинжилгээүүдийг хийж явж байна? Энэ дээр илүү одоо алсыг харсан ямар зорилтууд байгаа бол? Одоо яг хуу ерөнхийдөө арьс боловсруулах үйлдвэр, эцэн бүтээгдэхүүн хийх үйлдвэрүүд ерөнхийдөө ихэнх нь одоо гадагшаа мэдээж хэрэг цар уур гэдэг хэлхэнд үйлдвэрүүд ISO стандартын нэвтрүүлэлтэд ихэлсэн стандартаа хамгаалал явьж байгаа үйлдвэрүүд нэлээд байдаг. Тэгэхээр одоо таны сайн асуусан тийм өнөр өнөртөх байдал нь ерөөсөө байхгүй. А мөн дээрэс нөгөө арьс гэхэр нөгөө хүнд гэдэг ойлголт айгүй байдаг. Маш хүнхэн болчихсон. Тэгэхээр ямар загварт нөгөө одоо юу гэдэг үүргэвч байлаа гэхэд их хэмжээний арьс учраас зөөлхөн чанартай одоо ямааны арьс илүү хүнхэн гоё цохинч гэдэг юм уу те тухайн арьсныхаа давуу тал ашиглаад ямар бүтээгдэхүүн дээр хийх цохимжтойгоо бид нөр өөрсдөө шингээгээд одоо гадагшаа бүтээгдэхүүнээ хийж гарах нь нөгөө Монгол малын арьсны онцлогийг бас харуулдаг. Тэрнээс яг өнөр одоо хурц өнөр байна, хүнд байна гэсэн ойлголт ерөөдөө одоо шал өөр болчихсон байгаа арьсны үед. А гэхдээ хэдийн ингээд арьсны боловсруулалтын чанар сайжраад түүхий эдээс эцэн бүтээгдэхүүн болж байгаа үйлдвэрлэлийн чанар сайжирж байгаа ч гэсэн гол нөгөө бүтээгдэхүүний маань түүхий эд нь өөрөө нэлийн гимтэл ихтэй ирдэг. Тэр нь бидний хувьд айгүй хэцүү байдаг. Түүхий эд нь өөрөө гимтэл багтаа бол тухайн бүтээгдэхүүний эцэн бүтээгдэхүүн болоход үнэ хүртэлний сайн доош одоо хямдхан байх боломжтой байдаг боловч түүхий эд маань өөрөө амьдын гимтэл маш ихтэй, нийтлэгэний үеийн гимтэл ихтэй. Дээрээс нь буруу хадгалалт буюу нөгөө давсалж хадгална гэж ярьдаг. Давслаагүй хадгалснаас нөгөө үйлдвэрлэлийн шатнд одоо сайн чанартай болох тухайн арьс болгож гарч чаддаг. Тэгэхээр нөгөө яг нөгөө малчтаасаа ахуулаад тухайн түүхий эд нөхөн малаа анхнаас нь өсөхтэй өртөлтэй улам анхаараа явчвал
тухайн эцсийн бүтээгдэхүүн бол арьсыг үн цэнгүүдүүлэхгүй байх боломж бид нарт айгүй их байгаа. Аха. Яг нөгөө арьсан бүтээгдэхүүний хэрэглээ ч одоо нөгөө эко хэрэглээ талтай энэ чинь байхлаас өгсөн баялаг шүү дээ. Тэгэхээр ингээд одоо нөгөө литрин ч юм уу тийм зүйлээр биш арьсаар хийсэн бүтээгдэхүүн өөрөө одоо ерөнхийдөө ирээдүйд болом л диагноз нь олор шиг ингээд хүч авах зах зээл нь угаасаа тодорхой. А гэхдээ манайх ингээд яг эцсийн хэрэглэгчдэр очихосоо өмнө бүр суур малаас нь эхлээд зөв боловсруулалттай 1000 мал гэдэг тийм нэг тоог хэд анхаарахгүйгээр чанартай тооны малаа хэрвээ өсгөөд божилсан тохиолдолд махан ч ингээд чанартай хэрэглэх махан бүтээгдэхүүндээ олцонд арьсын цэсн боловсруулаад бид нэр эцсийн бүтээгдэхүүн ямар ч хаягдлгүйгээр үйлдвэрлэсэн тохиолдолд түүхий гэдэг хаягдлгүй болчих юм бол бид хэд юм одоо эцсийн хэрэглэгч тачиж байгаа үн нэлээ хямдхан гарах бүрэн боломжтой. Бид одоо ерөөхдөө арьсныхаа 50-60% нь л ашиглаж чаддаг. 40% ерөнхийдөө хорогдлолтой. Арьсны хорогдол маш өндөр байдаг. Хаягдал өндөр байгаа учраас нэг жүртөгт одоо нэг бүтээгдэхүүний өртөг харьцангуй өндөр гарч ийн гэж ойлгож болох уу? Яг нь нэгдүгээрт хаягдал өндөр байгаа болохоор өндөр гарч ийн. Хоёрдугаарт ерөнхийдөө нөгөө Монгол хэмжээгээр үйлдвэрлэх зах зээл бага учраас нөгөө массын олон тооны үйлдвэрлэл хийж чадахгүй. Зах зээлтэй таарсан үйлдвэрлэлтэй явуулдаг учраас бүтээгдэхүүний өртөг бас тодорхой хэмжээнд нэмэгдчихээн дагаад хүний нөөц маш бага. Одоо ингээд ерөнхийдөө үйлдвэрлэлийн чиглэлийн дизайнер, оюутлч нь тийм энэ чиглэлийн одоо яг арьсын идэлийн оюутл одоо ингээд бэлтгэлдэг арьсын идэлийн дизайнер төгсөлдөг одоо төгсөл бар байхгүй болсон. Туслах бүтээгдэхүүнийг бас тодорхой хэмжээнд импортоор хангаж байгаа. За ялангуяа нүү за цүнхээр бодоход одоо жижиг тоноглолууд те төмөрчүүд юм уу деталь, цахилгаан гэж жижиг одоо тоноглолууд яалтчгүй импортоор орж ирж байгаа. Тэгэхээр энэний бас одоо нэг бүтээгдэхүүнд одоо оногдож байгаа өртгөн чит юм уу хэр өндөр зардалтай байгаа бол за тэгээд ковидын үед та бүхэн хэлжсэн өндөр борлуулалттай байсан бас нэг одоо боломж олж ирсэн гэсэн нөгөө талаас нь бас яг иймэрхүү бүтээгдэхүүний хувь тасалдах одоо юм магадлал байсан уу? Ерөнхийдөө яг хав төв бүтээгдэхүүний эцсийн бүтээгдэхүүн болж гарч ирж байгаа бүтээгдэхүүний өртгөн ерөнхийдөө 10-15% нь одоо яг импортоор орж ирдэг туслах материал эзэлдэг одоо ингээд дотрийн давуу цахилгаан гэх гихчний зүйлс байдгаа. Тэгээд ерөнхийдөө хэдий ковид үед бидний хувьд бол маш том боломж ирсэн. Ерөнхийдөө Монголын бүх үндэсний үйлдвэрлэл бол ковид үед бол хөгжиж гаж ирэх боломж нэлээд нээсэн гэж харсаад бол хил хаалттай. Тэгэхээр одоо нөгөө маш их хүмүүс гарын бэлэг байгууллага харилцагчийн үйл ажиллагаанд хэрэглэх бэлгийн сэдэвч гэдэг юм тийм. Тэгэхээр бидний хувьд яг ингээд нөгөө импортоор туслах материалаа оруулж ирч чадахгүй байсан учраас тоног туслах материал хэрэглэхгүйгээр юм бэлгийн сэдэвч жижиг багцууд ч гэдэг юм уу тий ямар нэгэн байдлаар цахилгаан ордоггүй юм маус пад аяны сууч гэдэг юм уу багц байгуулах зорилсон ерөөсө B2B бодлолтондаа 100% анхаарлаа хандуулж авсан. Эннийхээ ачаарч ерөнхийдөө сүүлийн 3-4 жил манай бодлолтын 60-70% нь бол яг B2B бодлолтой байгуулгын бодлолт хийцлээ явчихдаг. Нэг бодлоо бас манай Монголын компаниуд банк санхүү уул уурхай одоо юм яам томхан газрууд ингээ үндэсний бүтээгдэхүүнээ бас нөгөө таниулах ингээ бидний одоо борлуулалтыг дэмжиж аваад цаашаа их гадны төлөөлөгч нар ажилчтай өгч байгаа нь бидний хувьд бас ингээд далд маркетинг яваад бидний хувьд чанартай бүтээгдэхүүн үүсгэн гэдэг мань эргээд өөртөө хаан бас үнцгийн нэг ингээд үлдээгээд явж байгаа давуу талууд маш их байсан. Яг нь энэ үеийг бас ашиглаад гадагшаа экспортнд бэлдээд ISO стандартаа бас нэвтрүүлээд ололсон. Германы компаниар сүүлийн 2 жил ISO-гоо хамгаалаа явьж байгаа. Энэ бидний нөгөө экспортод бэлдэж байгаа л баг ихний алтмод гэсэн үг.